Байна уу? Чи надад нэг аяг хуйтын юм хийгээд өгсөн болж байна уу? Наа чи наага штэ, өөрөө хийгээд дуучих л даа. Би энэ гэрийн эзэн юм байгаа үстэй. Чи хийгээд өгч болохгүй байна уу? Чадахгүй бол ягаараа чаддаг Юу гэнэ чи? юм. Оо, бүр энэ дээр тусдуу чи аа? Босоод чи. Ингээд салч. Ингээд салч. Ингээд салч. Амьдралаас тэр аз жаргалыг авч чадсангүй. Чадсангүй. Дахиад удахгүй нас дундуур дээр заяасангүй. Заяасангүй. Алдаа оноогүй амьдрал гэж хаана байх юм бэ? Алахан хорвоог юуны нэрт орхино вэ? Намайг л жоохон байхад өргөдөн байдаг байсан, нас нь явсаар үүдийг хүрэхэд тэр хүн одоо байхгүй бай. Ухаан орсон цагаас төд ухаан сонссон бүхнээ урдаа тавьсан дэвтэртээ энэхүү шүлгээр бичлээ. Тэр хүний хорвоон 70-ад оны сүүлээр эхээс мэдэж түүний дүүгийг түрүүлээд ээж нь золгүй гэрэн цулаа цулхай гიშгэс төрсөн их төсөнд амниктэй зөвхөн хоёр бинэ гэсэн амин сэтгэлтэй. Амьдрал юм хойно чинь хэн нэгэнтэй тэр нэг тэгэхийг хүсчээ. Анхны залуутайгаа танилцаад удалгүй төдийгүй гэрлэжээ. Аль болсон ч бусдын адилхан энэ хэрүүтэйгээ аль алин жаргал авч чадсангүй тас гэр бүлтэйгээ. Жаргалсаас суусан ихтэй. Хөөрхөн тэр эмэгтэй. Аль байхдаа онцорч хоцорсон доороогоос түүнтэйгээ. Жаргалсаас зовсон ихтэй. Хөөрхөн тэр эмэгтэй. Аз жаргал гэж авч чадсангүй тас түүнтэйгээ. Амьдралаас тэр аз жаргалыг авч чадсангүй. Чадсангүй. Ахиад удахгүй нас дундуур дээр заяасангүй. Заяасангүй. Алдаа оноогүй амьдрал гэж хаана байх юм бэ? Алахан хорвоог юуны нэрт орхино вэ? Авсан нөхөр мэдлэггүй, авс гэж мэдэхгүй, арга чигүй нөхөр аминдаа арчаагүй. А тэгээд болоогүй ганц хоёр хүүхэд гаргаж ажил төрөхгүй болохоор хоосон хонхгүй хичээхтэй. Авал нөхрөө араар нь тавьж хэдэн борцоо солохдоо арвин даруйн амин тэмтэй холоос сонгон очихдоо. Хүүхдүүд нь ялах болохоор ганцхан ээж хоёрын гол хүлээр хөөрхөн эмхтэй зовж олсон хэдээр ард гэрээ тэжээ. Гэртээ ороход ядарсан биеийг нь нөхөр нь дахин дахин олно. Бүсгүй түүний эхнэр байтал ясын мэндээр түүнийг болно. Мангар тэнэг биш болохоор нөхөр нь түүнийг гадалжээ. Нэг шөнө ороод ирэхэд нь ингэж түүнд агсарчээ. Аа, хүн байна уу? Чи надад нэг аяг хуйтын юм хийгээд өгсөн болж байна уу? Наа чи наага штэ, өөрөө хийгээд дуучих л даа. Би энэ гэрийн эзэн юм байгаа үстэй. Чи хийгээд өгч болохгүй. Амьдралаас тэр аз жаргалыг авч чадсангүй. Ахиад удахгүй нас дундуур дээр заяасангүй. Алдаа оноогүй амьдрал гэж хаана байх юм бэ? Алахан хорвоог юуны нэрт орхино вэ? Хоёр охин шүндүүлээ Өж байдал буян болгон тэр хөөрхөн эмхтэй зовлон голох байтал зоддог мангуй болж үзэхгүй энэ амьдрал цацыг давхыг хүсчээ. Бохир энэ амьдрал нь түүний зүрхийг зүсчээ. Ингээд нэгэн гэр бүл тааш төрхүү хаасан саллаа. Эд жахаа болон хоёр бүл тэрийг харлаа. Аав ээж салсан болохоор аз жаргал гэж юу байх вэ? Амьдын хаслыг үлдээгээд одсон тэдэнд ямар ойлго байх вэ? Алдаг оног хурамч ирэхээ аргагүй нүдэнд хүйтэн тусахын ахь орхи хоёр бүлтгэрэх хүмүүс тэнд өрөвдөх. Хоёр хүүхдээ гэсэндээ ээж нь тэднийг ах дүүстэй эргээд ирнэ гэж хэлээд альбар дахин үлдээхдээ эргээд ирэхгүйг нь тэдний хинэж мэдсэнгүй нэгэд гас түүнийг эцэг гэхэд итгэсэнгүй. Хөөрхөн эмэгтэй сэтгэлийн шалаа дарахтаа арих хүч бар болбол тоорон жүжин байлаа нөхдөр хамт сууч ганц нүг бөглөө мултлан гартаа юмгүй болтлоо дулан байдаг бүхнээ барсарч байсан түүнийг бурхан хааж. Эцэг хүсэн энэ хорвоог орхин одох байж энэ бүхнийг уучлах их орхи их нь муу сайн. Энэс царайных нь өмнө зул батамжлаа. Ихэр татан гүйж байгаа хүүхдийн дуу хатлаа. Эцэг задан нүдгэд эцэг хоёр үрдээ ирж энтэрсэн тэр зүрхийг нь жаахан ч гэсэн дэлдээсэн бай. Амьдралаас тэр аз жаргалыг.